Шинжлэл бол сэтгэл гарган хийх ажил юм. Шинжлэлийн засгийн газар. Монголчууд үнэхээр юм хийж чаддаг улсыг Монгол Дүүлдэрлүү 2014 үзэсгэлэн худалдаа батлан харуулж байна. Төр засаг нь иргэнээ дэмжиж, иргэн нь хийж бүтээж чадсанаар монголчууд монголчуудынхаа бүтээснийг худалдан авч дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжиж өргөжүүлж чадж байна. Ажилгүй чадваргүйгээр адлуулдаг байсан монголчууд сэтгэж, бүтээж, үйлдвэрлэж байна. Монгол хувцас сарангойч, монгол бүтээгдэхүүнээ хэрэглэж, монгол нь монголоо дэмжиж байгаа нь шинчлэлийн засгийн газрын өнгөрсөн хугацаанд хийсэн томоохон ажлуудын нэг. Ирээний баранаас татгалзаж, эх орны хон үйлдвэрлэлийг дэмжих он цаг иржээ. Нойтон жил манайхан нэг нэгнийхээ хийсэн юмыг маш сайн худалдаж авсан. Гадагшаа дотгошоо явахаа больсон. Одоо энэ жил ч гэсэн дүнжин гаруй руу алхам. А нэг хэсэг нь Мишель Экспор руу алхам. Ялангуяа энэ жил бол их онцлог жил юм. Монгол улсын шинжлэх ухааны газар, шинжлэх ухааны газрын тэргүүн Алтан Хөйг маань Монголдоо үйлдвэрлэхээ, Монголдоо бүтээцгээ гэдэг ийм санаачлалыг өрнүүлж байна. Нойтон жил монголчууд байх удаа Улаанбаатарын өөр хоорондоо 4-4 дөрвөгийн 8 хийсэн байна. Монгол үйлдвэрлэлийг дэмжих үүднээс нэг их наяад нэг төргийг зарцуулахаа саяхан зарласан. Энэ бүгд бол үйлдвэрлэгчдийн үнэхээр хөхүүлэн дэмжиж байгаа сайшаалтай ийм бодлого. Өнгөрсөн жил бол үйлдвэр хөдөө аж ахуйн салбар ер нь үйлдвэрлэлийн өсөлт бол маш өндөр байсан. Тэгэхээр энэ жил бол бүр их хурдтай өснө гэдэг нь бол дамжиггүй. За өнөөдөр энэ цагаан сарын өмнө Монголдо бүтээцгээ сар шин зориулсан үзэсгэлэн худалдаа болж байна. Нодон жил ихэлсэн ерөнхий сайдын санаачлалаар ихэлсэн энэ ажил бол энэ жил орон даяар явж байгаа онцлог болж байна. Юухээр аймгийн одоо засаг дарга нар, сумын засаг дарга нар ерөнхий сайд өөрөө даалгавар өгөөд энэ өөрийнхөө суман дээр, өөрийнхөө аймаг дээр байж байгаа бүтээгдэхүүнээ бас Монголдо хийсэн бүтээгдэхүүнээ сурталж хэлж цагаан сараараа одоо гадны дотны бүтээгдэхүүнийг хоорондоо бэлгэлдэг биш. Монгол хүнийхээ хийсэн бүтээсэн Монгол одоо жижигдэн үйлдвэрлэгчдэд дэмжиж яа гэсэн энэ бодлого явж байна. Нодон жилийг бодох юм бол бид нар дүнжин гарвыг нэмж одоо сонгож байгаа нь талбай томтой олон хүн одоо нодон жил хоторж байсан бол энэ жил одоо бүтээгдэхүүнээ сурчлыг гээд ирсэн хүн болгонд бол бас нээлттэй байна. Түрээсийн төлбөрийг бид нар 50% хөнгөлж байна. Өнгөрсөн жил Монгол үйлдвэрлэл үзэсгэлэнд 360 гаруй аж ахуйн нэгж үйлдвэрлэгч 180 гаруй иргэн оролцож нийт 4 тэрбум гаруй төгрөгийн бараа бүтээгдэхүүнийг борлуулж байсан бол өнөө жил иргэн аж ахуйн нэг шоршоодын 500 гаруй төлөөлөл оролцож байгаа нь төр засаг дэмжвэл монголчууд хэрхэн үйлдвэрлэж бүтээж чаддгийг батлан харуулж байна. Манайх одоо жил болгоо оролцдог байгаа. Тэгээд 30 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнээр оролцдог. Тэгээд энэ жил шинээр гарсан бүтээгдэхүүн гэх юм бол Welcome to Mongolia үндэстэн жимстэй набор гэх төрлийн наборуудыг гаргасан байгаа. Болдомж бол түүхэд бол арьс бол арай л бэлтгэх боломж бол байхгүй. За бол гадаад дотоодоос оруулж ирж ажиллаад. Тэгээд Монгол арьс жоохон хатуу байдаг болохоор жоохон ажиллагаа их шаарддаг. Ийм бүтээг орлох бүтээгдэхүүн гэдэг талаас бол бид нэр Итали, Гутлалан, Орос, Герман технологиг бол ерөнхийдөө эзэмшсэн байгаа. Тэгээд Герман хороомч гэдэг юм, Орос хороомч гэдэг юм уу те тэр бүтээгдэхүүнүүдийг бол ер нь өөрсдөө хийгээд эхэлсэн байгаа. Хүмүүс бол ам сайтай, гэр бүлэрээ, найз нөхдөр маш өргөн өрөөгөр хэрэгжилж байгаа. Одоо энэ готлыг ихэд үйлдвэр дээр одоо манайх одоо 55 энэ том хүүхдийн 60-аар зарагдчихжээ. Манайх бол одоо 100% өвөн даван утас болон ноосон сарлаг тэмээний ноосон амьснуудыг худалдаалж байгаа. Манай энэ 100% өвөн даван утас бол Солонгосоос утасны оруулж ирдэг. Солонгосоос машинын оруулж ирсэн. Тэгээд Солонгос технологиор Монголдөө үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн. Манайх их сайхан маунт ингээд компани байгаа. Манайхын үйлдвэр манайх болохоо бууз ба. Баянш банкны гурилтын хүнсний бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэж байгаа. За энэ ингийн хоорнгийг хуваараа өмнө говийн хана ингэр хоршоо гэд сүү цагаан идэ үйлдвэрлэдэг. Энэ хоршоо маань ерөөсөө гэр бүлийн гишүүдийн хүрээнд л одоо сүү цагаан идэг боловсруулж байгаа. Хоормог энэ дундаа төсгөө хоормог л үйлдвэрлэж гарч байгаа. Энэ болохоор яг л нөгөө дээр үеийн эхнэр дээл халах юм эхнэр дээл л байгаа. Тэгэл булган өдрөг оруулаад дээр үеийнх нь яг бүхэл деталлуудыг бүгдийг нь оруулж хийсэн. Тэгээ булган хэмжээр оруулаад хийсэн юм дээ. Монголчууд өнөөдөр юу хийж, юу бүтээж чаддгийм бэ гэдгийнхаа үр дүн харуулад байж байгаадаа баяртай байна. Энэ үдсэнд
бас худалдаа хийхдгээс гадна өнөөдөр бид нар одоо хажуухан хөршид одоо энэ хятын том агуу том үйлдвэрлэгч нартай бид нар үзэлцэх гээд одоо зогсож байгаа нэг талаар бид нар одоо ардчлал хийх гээд зогсож байна л да. Энийг маань хамгийн их дэмжигч Монголын ард түмэн маань өөрсдөө монголчууд маань бидний том хөрөнгө оруулагч нар шүү гэдгийг өнөөдөр бид нар хараад байж байна. Өнөөдрийн монголчуудын маань сэтгэлгээ нь үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжихийг маш их хүсдэг болсон юм байна. Монголчуудынхаа бүтээсэн одоо бүтээгдэхүүнээр гарын бэлгээ өх тийм сэтгэлгээтэй болсон байгаа даа. Үнэхээр баярлж байна. За тэгээд залуучуудаа бүгдээрээ үндэснийхээ хувцсыг өмсч хэрэглэе. Өнгөрсөн зуны удирдалд монголчууд бүтээж чаддгаа харуулсан бол сар шинийн баярыг тохиолдуулан монголчууд үйлдвэрлэж чаддгаа харуулж байна. Шинжлэлийн засгийн газар нэн тэргуунд бүтээн байгуулж үйлдвэрлэн гэсэн зорилгынхаа дагуу тодорхой ажлууд хийсэн нь үр дүнгээ харуулж монголчууд үйлдвэрлэгч болж чаджээ. Айлаас ирэхээр авдран удал гэдэг ардын үгийг санаж монголчуудынхаа үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг сонгож монголчуудаа дэмжих хэрэгтэйг өнгөрсөн хугацаанд дотооддоо үйлдвэрлсэн бүтээгдэхүүний нэр төрөл чанар илтгэж байна. Монголчууд хэрэглээнийхэн 90 орчим хувийг гаднаас авдаг жишгийг халахын тулд засгийн газар энэ онд 1-80 төгрөгийг дотоодын үйлдвэрлэгч нар зарцуулахар болсон сайхан мэдээг дуулахад таатай байна. Ингээд одоо Монголдо хийсэн бүтээгдэхүүний худалдан авах бололцоо бүрдэж байна. Иргэн хүн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж байгаа нь энэ Монголдо хийсэн бүтээгдэхүүнийг аваад тэгээд одоо хүнд өгдөг юм уу өөрөө эдлээд хэрэглэх асуудал их бол байгаа юм аа. За энэ ажил бол одоо бас аваа үр дүнтэй явж байгааг хэлий. Монгол савлгаатай, Монгол шошготой, Монгол нэр хаягтай бүтээгдэхүүнүүд хүнсний болоод өргөн хэрэглээний бараа хувц сонор, ноос нолрын эдлийн нэр төрөл нэлээд нэмэгдсэн байна. Тийм учраас жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийн чадвах, за техник технологийн шинжил бас сайжирч байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас одоо бидэнд юу харагдаж байна вэ гэвэл засгийн газрын зүгээс төрийн хөнгөлтөө зөөлөхийг хэмжээг бас нэмэгдүүлэх ийм бодтой шаардлага байна. За бид хөдөлмөрийн яам бол эрэгчил том зорилт тавьж байна. Энэ нь бол шинжлэх ухааны газар Монголдо үйлдвэрлэе гэдэг зорилгын хүрээндээ бол нэг их найд хэмжээний санхүүжилтийг том үйлдвэр, жижиг үйлдвэр, дунд үйлдвэр эрхэлж байгаа хүмүүстээ экспортыг дэмжи, импортыг орлого бүтээгдэхүүний хийхэд нь дэмжлэг үзүүлгээд ажиллаж байна. Энэ бол баггүй хөрөнгө. Шинжлэх ухааны газар ихний ээлжинд сүв, мах, ноос, нолуур, сүжимлийн үйлдвэрлэлийг дэмжиж 270 тэрбум төгрөгийг олгосон бол Чингис бондоос үлдсэн 360 тэрбум төгрөгийг үйлдвэржилтэнд зарцуулахар шийдвэрлээд байгаа билээ. Төр засаг ийхүү дэмжснээр үйлдвэрлэл 2 дахин нэмэгдэнэ гэсэн судалгаа гараад байна. Монголчууд бүтээж, үйлдвэрлэж, хэрэглэж сурч байгаа нь шинжлэх ухааны газар иргэдэд дэмжсэний томоохон үр дүн гэж хэлж болно. Бидний шинжлэх ухааны газрын мөрийн хөтөлбөрт орсон аж ахуйн нэгжүүдийн татварын 90% буцаалтыг хийх гэж байна. Улсын хэмжээнд байж байгаа нийт үйлдвэрүүдийн 90% нь бол 1.5-аас доош орлоготой компаниуд байхаар бол байна гэд бодохоор бол нэг одоо нийт аж ахуйн үйлдвэрлэж байгаа хүмүүсийн 90% нь бид нар 10% нь л одоо татвар авах нь байна. Сар болгон 10% татварыг өгөөд 90% нь буцаагаад өгнөхөөр тэр мөнгөөрөө бол үйлдвэрлэлээ өргөжүүлэх, за тэгээд ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх гэдэг томоохон асуудал шүү дээ. Энэ бол бодлогын хэмжээндээ бол дэмжигдэж байна. Ингээд бид бол Монгол хүн болгон хөдөлгий гэсэн хүн болгоныг хөдөлгөмөрт тэгээд энэ бүтээн байгуулалтанд хөгжлийнхөө төлөө татах чиглэлээр л бид одоо анхаарч ажиллана. Одоо 14 он бол үйлдвэрлэлийг дэмжсэн, иргэд маань ажилтай орлоготой болсон, эдийн засгийн сайжирсан, хүн болгонд нэг тийм нэг гэрэлгээ орсон ийм л одоо жил болно л гэж бодож байна. Шинжлэл бол сэтгэл гарган хийх ажил юм. Шинжлэлийн засгийн газар. Хамгийн нарийн ноодорн бүтээгдэхүүн хийж байгаа утсыг үйлдвэрлэсэн. Энэ бол одоо энэ 3 дахь 60 номер утсаар ноодорн дотоорч үнсч болохоор цэвэр ноодорн утсыгээд энэ бүтээгдэхүүн хийж байгаа. Энэ мөн ярьлааг одоо 80 номер утсыгээд ийм нэгэн шайл 100% ноодорн шайл оролцоод хийж байгаа. Эднүүд бол жоохон үнэтэй тагтай. Ягаад гэхээр энэ бол цэвэр ноолур технологи нь мэдэн. За 1700-ийн хоймс. За 1500-ийн хоймс. За хоймс бол авал гадагшаага хайлтгүй болсон байна. За бол амжилт хүсье. Хоймс бол хангалттай байна. За энэ манайхан бас ойлгоч хэрэгтэй. Манайхан чи юм унтраах юм аа. Амар өндөр үнэтэй шүү дээ. Тэгээ ноолурн дээр сая 200 мянга, ноосон дээр 700 мянга. Энэ компани цагаан сар зорлуулаад 350 мянга. Одоо ийм хямдхан дээр л авдаг цаг шүү дээ. Манайх Ювентус компани гэдэг.
Бид өөрийнхөө бүтээгдэхүүнийг A плюс нэрийн дор үйлдвэрлэдэг. А энэ бүтээгдэхүүн маань бараг л 80% Монголд үйлдвэрсэн. Яагаад гэвэл арьс нь Монгол, үйлдвэрж байгаа нь Монгол. Ганц нөгөө нэг цахилгаан эдэр нь бол ят шиг хятад тоноглон хятадас авдаг. Энийг бүгдээр нь хийчих юм бол 100% Монголд үйлдвэрлэх болох гэж байна. Энэ өмсч байгаа курт маань өртөл бас адилхан. Монголд үйлдвэрсэн. Дулаахан багснаа л ч тийм. За 100 хондын носор хийсэн. Оо энд хөөх ардалтай би Монгол гэвчих. За би Монгол. Энд чи үн нэлээ өндөр болчих байгагүй. Энэ 76,000-ын мод сууд нь бол энэ айтайхан гоё үт юм би те. За. Манайх Монголноос гэдэг компани байгаа. А манайх болохоор энэ Носрын ээрмэл утас үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Түрүү 2013 он Төв аймгийн төвдөр албан ёсоор нэлтээсэн байна. За эднийх нөгөө Төв аймгийн төвдөр байдаг Монгол ноосор юм хийж байгаа. Одоо Монгол ноосоо цааш нь даавуу болгоно гэж явж байгаа болсон. За амжилт. За манайх бол торгон шаглагийн компани. Ер нь бол цахиал гарах утас байдаг. Дандаа үндэсний утас байдаг. Ойдаг. Тэгээ одоо хүмүүс үндэсний утасыг хүмүүстэг болж байна. Чи энэ бол одоо жинхэнэ нөгөө хаалх авгаад байдгаа. Тэрийг ингээ хүүхдээ болгоо ингээ булган өдрөн модрохтайгаар хийсэн байгаа. Цахиал гар дандаа байдаг. Тэгээ энэ жил анх удаа энэ үзэсгэлэнд оролцож байгаа. Энэ булган өрөм бас хийж болгоо юм жиртэй. Булган имжэртэй хөрөмнөө дотроо нөгөө юм хүннүүд захтай дээлтэй. Ийм юм хийдэг газар байгаа. Энэ хамгийн гол нөгөө бидний найман тахлыг маш найрнаас хийсэн. Аа за. Энийг одоо үйлдвэрлэлийн хэмжээнд аваачих. 3 жил орчим бид нөхөдөлд одоо нөгөө дижитал технологиор орж эхэлсэн. Тэгээ ингээд одоо олноор үйлдвэрж эхлэх юм бол ийм нөгөө нарийн сэлбэртэйг тий. Энэ одоо яг нөгөө одоор хийсэн стандарт хангасан гэдэг утгаар бид нөхцөлийн бодлоос хийж байгаа. Тэгээ манайх одоо энэ зүйлээсээ бүтээгч мөнэ гаргаж эхэлсэн. Одоо энэ дээр хямдралтай бодлоо. Энэ жилээс гарч байгаа юм байна. Тий одоо за энэ жилийн цагаан сар зориулаад одоо гаргасан биш. За топгийн компани байгаа ийм модны үйлдвэрлэлээр Монгол тавилга таны нас шилэн өрөөний тул Энэ одоо чамин хийчихсэн. Энэ одоо маш нарийн. Энэ бол их нарийн хийчихсэн. Цагаан сарын хямдралтай гэдэг утгаар нь ууцны тав юугаа бид нар хосоор нь одоо бүх уламжлал руу хямдруулаад хосоор нь нэг 250,000 ууцныхаа тавх та бүх тав нь юуны одоо энэ энд үзлэн дээрээс л бодож авч байна. Бусдаас бол үнэтэй байна. ENTP компани зэрэг линк чаргал гэдэг юм байна. Монголын өрсөнд ургасан төмсөөр эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа төмсний чипс. А энийг одоо Монголдөө үйлдвэрлэж байгаа учраас энэ одоо үнийн савлгааны үед үн өсөөгүй биднээс үнийг бол доош нь буулгаж бас 8% хямдрал зарлсан байгаа импортыг орлох бүтээгдэхүүн. Тийм учраас та бүхний үндэсний үйлдвэрээ дэмжиж илүү нэртэй төмсний чипсийг хүүхд залуучуудаа бэлэг болгож өгөөч гэдэг хүсэл тавьж байна. Яг төмсөөрөө хийсэн оригинал бүтээгдэхүүн шүү. За энэ нэлээ 60,000 төгрөгийн Нилээн их тийм шаглаа орсон уран юм байна. Энэ ямар үнэтэй вэ? 60,000 төгрөг. 60,000 төгрөгийн үнэтэй. Хөөргөний дайлт. Энэ хүн нүү гэдэг. Наадах чи юу? Энэ тав. Энэ нилээ олон төрлө 30-аад нэр төрлө бүтээгдэхүүн гамын татмалан компьютер татмалан. Энэ тав юм бай. Тий. Энэ яд босчдөг юм уу? Товчлоод босчдөг. 8 талтай тав болчихно. Товчлоод босчдөг 8 талтай тав. За. Ингээ бодлооч. Татмалан бодлооч. Энэ бол. Төмөр тэрэд спорт болсон. Энэ гоё юм тааш шүү. Монгол гэвэл чинь Монголд үйлдвэрлэсэн. Талбайгаа хийсэн. Баг тамирчдын маш гоё. Тамирчдын хувцсыг. За. Тийм үү. За энийг цагаан сараар авсаах юм шигээрэ гэж. Хүүхдийнх ч бас. Гоё загварт их бас хийж. За амжилт хүсье. Дорны эсхийгээр хийсэн. Энэ ноос бол нарийн ноосор зулч хийсэн. Энэ бол оригинал биш шүү. Ноосор хараа. Чоныг бол маш гоё зулч хийсэн байна. Энд чи ямар үү? Тийм одоо 150,000 гэж байна. Амар өндөр үү? Энэ ноосны ширхгээр нь зулж идэг яг нөгөө. Энэ хямдрал байгаа. Гэхдээ энэ бол одоо бид нар заримдаа энэ хямдруулаад байдаг болохоос шүү. 150 грамм ноос. Дэлхийдээр очиход бол энэ чинь амар өндөртэй толсон шүү. Тийм. Тэгээ энэ этюд бол бас ноосоор хийсэн. Энэ ашиг үйл хэмжээ. Үгийн нарийн ноосоор хийсэн. Энэ хэзээс хийж эхэлсэн? Энэ одоо 2001 оноос хийсэн. 2001 оноос хийгээд. Борлуулалт нь гайгүй юу? Борлуулалт сайттай сайт. Би өргөн үйлдвэрийн хэмжээнд ажилладаг. Одоо 8 жил гараа ажиллаж байна. Одоо энэ манай энэ бол одоо хүнүүгээс уламжилж ирсэн. Яг Монгол аргачлалаар хийсэн. Ерөөсөө 100% гараа ажиллагаагаар нэг үржил ойж хийсэн байгаа. Энээс том лүксээр дэр хийж болно. Т.
Дүүкс гэр үлтгийж болно. Тэгээ ягаад гэхээр би өргөн үйлдвэрийн хэмжээнд ажилладаг. Тэгээ сайтын анхааралд бас нэг юу сонорт хүргэх нэг санал байгаа. Энэ юу гэхээр энийг 8 настайгаас эхлээ 80 настай хүртэл ойж болно. Нөгөө хөгжлийн бэрхшээлтэй нөгөө 40-50 насны ажил олддгүй хүмүүс бүгд ойх боломжтой. Би өөрөө өргөн үйлдвэрийн хэмжээнд ажилладаг. Одоо надад бол санхүүгийн жахан дэмжлэг хэрэгтэй байгаа. Санхүүгийн дэмжлэгээр яхав гэхээр би тоног төхөөрөмж авч тавихгүй. Үйлдвэрлэе өргөдөхгийн тулд зөвхөн ажиллах хүч авна. Тэр улсуудыг 8 настайгаас эхлээд 80 настай тэр ажилгүй мэрэгжилгүй улсуудыг чи би цалинжуулаад би тодорхой хэмжээний зах зээлтэй ямар юу гэдэг зэрэг манайх өрхийн үйлдвэр агуулдаг гэдэг хангуулд үргэлжлэдэг. Өнгөрсөн жилээс манайхны хийдэг юмны өнг үзэм чанар маш их сайжирсан байгаа. За тодорхой хэмжээгээр үнэ өртөх нь бас боломжийн хэмжээнд байгаа. Хамгийн гол нь манайхны хийж байгаа юм бол одоо гадаад үл хэлэх гээд болохгүй юм да ориг юм шүү дээ. Ер нь бол ориг юм учраас хэдүүлээ энэ хавиас юм авах нь бол дээрээ. Саяны одоо манай хүний хэлж байгаагаар бол 40-50 жил хэрэглэгдэж ширдэг гэж ер нь өөр газар нэх байхгүй дээ. Тийм учраас ийм одоо боломжийн тэгээд өөрснөө хэрэглээд дараа нь бас үр хүүхэд хэрэглэхээр хүртэл юмыг манайхан сайн хийж шít. Тэгээ бид нар сая зарим зарим юмыг л одоо харууллаа. Ер нь бол энэ цагаан сараар дотоодынхаа хүмүүсийн өөр өөрсийнхээ хийсэн хүмүүсийн Монголд үйлдвэрлэсэн юмнуудыг нэг нэгэндээ бэлгэлье гэдэг энэ кампанд ажил нодин жилээс эхэлж өрнөсөн шүү. Ингээ 2 дахь жилдээ орж байгаа. 2 дахь жилдээ маш их одоо идэвхтэй оролцож, маш их худалдан авалт хийж, нэг нэгэндээ мөнгө төгөргөөгч нөгөөтгөөсөө бүтээгдэхүүнөө худалдаж авч Монголд мөнгө үлдээж, Монгол улсыг хөгжүүлэх бие биендээ дэм болъё. 2014 онд бүгдээрээ олон шин сайхан зүйлийг Монголд бүтээцгээе. Өнгөрсөн жилүүдэд Монголд үйлдвэрлэв үзсэн худалдаа зөвхөн нийслэл хотноо болдог байсан бол энэ жилээс эхлэн аймаг бүрт болж байгаа нь монголчууд нийтээрээ үйлдвэрлэж бүтээж байгааг илтгэж байна. Шинэ жилийн засгийн газрын тэргүүн дотоодын үйлдвэрлэлийг дэмжих хамгийн том дэмжлэг бол худалдан авалтгээд бүх монголчууд зөвхөн монгол бүтээгдэхүүнээ сонгож байхыг уриаллаа. 2014 онд хэдүүлээ аль болохоор бие биенээ дэмжиж нэг нэгнийхээ үйлдвэрлэл явуулахад дэмжинэ. Тэр нөхрийг үйлдвэрлэл явуулахад би яаж дэмждэг гэхээр тэр хүний хийсэн бүтээгдэхүүнийг л одоо авчхад болоод байгаа. Заавал гаднаас орж ирсэн гэхгүйгээр нэгнийхээ хийж байгаа бүтээгдэхүүнийг аваач яа гэж. Өнөөдөр манай монголчуудын маань худалдан авалт, харилцагчдын маань худалдан авалт бол хамгийн хямдхан их үсүр, хамгийн сайн санхүүжилт хүүгүй зээл гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас хүн бүр байгууллага бүр Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг худалдан авч санших, ялангуяа сар шинийн баяр гэдэг энэ сайхан бэлэгдэлт баяраараа монголчууд хамгийн ур ухаан шингэсэн монголчуудынхаа үйлдвэрсэн ийм бэлгийг бие биендээ өгч санших юм бол Монголын үйлдвэрээ монголчуудаан дэмжсэн ийм сайхан үйл эрх болох юм аа. За ингээд монголчууд бие биенээ дэмжиж нэг нэгнийхээ хийсэн юмыг дэмжиж тусалж маш их худалдаа авалт хийгээрэй. Нэг нэгнийхээ сайн хийж байгаа юмыг үргэлж дэмжиж байгаарэй. Морин жилдээ бүгдээрээ эрч хүчтэй, эрүүлэнх улам ихийг Монголд хийж бүтээцгээе. Баярлалаа. Улсынхан ирээдүйд үнэтэй хөрөнгө оруулагч нь үйлдвэрлэгчд байдаг бол үйлдвэрлэгчдэд хөрөнгө оруулагч нь худалдан авагч нар байдаг. Тиймээс засгийн газар иргэн бүр дотоодод үйлдвэрсэн бүтээгдэхүүнээ сонгож байж Монголд үйлдвэрлэл хөгжнө гэж харж байгаа юм. Энэ ч утгаараа шинэ жилийн засгийн газар үзэсгэлэнгийн талбайн түрээсийн төлбөрийг 50% бууруулан үйлдвэрлэгч нарт дэмжлэг болж, харин үйлдвэрлэгч нар бараа бүтээгдэхүүнээ хямдруулан иргэдэд тус болж байна. Шинжлэл бол сэтгэл гарган хийх ажил юм. Шинжлэлийн засгийн газар